Yeah. Baby girl, you're so damn fine, though. Wanna know if I can hit it from behind, though. I'm sipping on you like some fine wine, though. When it's over, I press rewind, though. Talking bands, I got it. Техник технологи ингээ хөгжиж байгаа цаг үед 15 жилийн дараах гар утас машин бол амар нилээд хөгжсөн байх хаа. Ялангуяа гар утас бол одоо ингээд нилээд томорч байгаа шиг цаашдаа том илүү нэмгэн болох ч юм уу тэгж л төсөөлж. Харин 15 жилийн дараах би бол миний амьдрал бол ямар нэг ажил төрөлтэй мэдээж нийгэмд байр суурь олцсон тийм бүл байх ба мадуу гэр бүлтэй болцсон ч юм уу. How's it been now? 15 жилийн дараа Европ ямар нэг оронд зүгээр тийм орон сууцсан л амьдарч байгаа хаа юм тийм мөрөдлийн хав амьдралаараа ч юм уу.